За санаа цаана өдрийн мэд төргийн 5 вагт компани автомашин борлуулалтын албанаас 15 цагийн ажиллагааг эхлүүлж байна. За өнөөдрийн лайвыг Утган Баатар борлуулалтын менежер болон уран жаргалнаар хамтарч хийхэд бэлэн болсон байна. За тэгээ та бүхэн манай сонирхсан асуултуудаа асууж болно. Өдрийнхөө лайваар цэр үйлчлэгээний алба болон за автомашин борлуулалтын албан дээр шинээр ирсэн төдэг үйлчлэгээ борлуулалтаар одоо хийсэн хоёр автомашин дээр тий онцлогоо яаж шилдэж байгаа талаарх процессуудыг за мөн борлуулал хүний мэдээллүүдийг сайхан танилцуулаад явъя гэж бодж байна. За цэр үйлчлэгээний төвийн тухайд гэх юм бол өглөөсөөс өрөөний 17 буюу 5 цаг хүртэл ажилладаг. Тэгэхээр манайхаас одоо худалдаа авсан автомашинуудад бол энэ сарын хугацаанд одоо тосмол солихтэй сервис үйлчлэг бол 20% өнгөлтэй өнөөрөөс хийгдэж байгаа. Тэгэхээр та бүхэн бас зуныхаа одоо аялалттай автомашинаа бэлтгэхээр төлөвлөж байгаа л ирээдүйд тосмолсла бас 20% өнгөлтэйгээр солих боломжтой байна. За борлуулалтын албаны тухайд бол өрөөний 20 цаг буюу 8 цаг хүртэл ажиллаж байгаа. За автомашинаа заруулах болон тойдог хүүдэрсэн автомашин сонирхохоор хэрвээ та бүхэн одоо ирэхээр бол тэ 20 цаг хүртэл нэлттэйгаа ирээд сонирхох боломжтой. За манай сэлбэг буюу parts гэсэн хэсэг дээр бол та бүхэн манай цэр үйлчлэгээний үнийн мэдээлэл болон за манай дээр бэлэн байгаа нөөцийн мэдээлэл за манай цэр үйлчлэгээний сэлбийн нөөц бэлэн байгаа хэсэг талаар мэдээлэл асуух боломжтой. За утасаар холбогдъя гэх юм бол 95113333 95092222 гэсэн дугаараар руу хандаж мэдээлэл авах боломжтой байна. За цэр үйлчлэгээний төвийн тухайд бол бас орчир дараал харьцангуй багтай. Орох чиглэлд бол 2 машин харагдж байна. Тэгээ ирээд бол шууд сервисийн хөвлөлтөнд шууд орох боломжтой байна. За тэгээд манай дээр бол нийт одоо 20 өргөвчин дээр Toyota болон Lexus загварын хөтөрлийн автомашины цэр үйлчлэгийг бол хийж үйлчлж байгаа. За Kuzu цэрийн нэг шин тухайд гэх юм бол манайхаас одоо худалдаа авсан автомашинуудыг бол Kuzu цэр хийж байгаа. За тэгээд цэр автомашинаа цэр үйлчлэгийг хийхингээс та бүхэн манай лаунж зэрэгс байлаа. Халуун кофе уунга автомашинаа хийгээд тэ wireless би орчинд ажиллаж амжуулаад ингээд бас гарах боломжтой байгаа. Нисмар хоёр тула буудаг тий. За мөн одоо угаалга бас байдаг тий. Кузов цэсрийн хувьд бол байдаг. Гэхдээ манайхаас борлуулагдсан автомашинаар бол кузов цэсрийн үйлчлэгээ хийгддэг. Яагаад гэвэл ер нь олны хугацааны турш 9000 гаруй автомашин борлуулсан байдаг. За тэгэхээр тэдгээр автомашинууд маань бол одоо кузов цэсрт орохын тулд бас кузов дээр хийгдж байгаа. Ажлын хугацаа бас нэлээд бууддаг тий. Будаг замаас катар гээд нэг машин дээр нэгээс 3 өдөр болдог болохоор очир дараал харьцан гоё их байдаг. За ийм утгаараа бол өмнө нь борлуулагдсан автомашинууд сервисээ кузов цэсрээр хийгдээд явдаг байгаа. За энэ өргөвчнүүдээр бол одоо экспресс ментенс боёо одоо урсгал үйлчлэгээ боёо 5000 км тутам тусмаас солилцуулчлагынуд бас хийгдэж байгаа харагдж байна те. Тэгэхээр ер нь тусмаас солилцуулчлагын хувьд гэх юм бол автомашины хөдөлгүүрийн тас тусны шүр сайлаа. За мөн ерөнхий үйлчлэг боёо наклад антифриз хэмжих те. За мөн одоо агаар шүгшнөө шалгах ч юм уу тиймэрхүү үйлчлэгүүдийг бол та ерөнхий үйлчлэгийг өнгөө бас хийлгээд гарах ийм боломжтой байдаг. За мөн тэнхлэг тохиргооны өргөвч 6 дээр харагдж байна. Тэнхлэг тохиргоос юм хийлгэх боломжтой. За мөн Йох хэдангийн онцлогоо болон хүч дамжуулах хэдангийн онцлогоо компьютер цахилгаан онцлогоноос хийлгдэг байгаа. Тэгэхээр онцлогоноодын хувьд одоо тэгэхээр бас одоо цахилгаан онцлогооны үед бол цагийн хэсэр бодогддог. За бусад онцлогооны үед бол тэгэхээр тав хүмүүс ирээд төлбөрөө төлөөд онцлог гэсэн боломжтой байгаа. За Toyota Q үйлчлэгээр бас манай дээр борлуулагдахаар ирсэн хоёр автомашин мэнэс хоёулаа өргөвчн дээр өргөвдөд онцлогоо хийгдэж байгаа харагдаж байна тий. За энэ хүү автомашины үед бол Land Cruiser 79 double cab буюу одоо дизель хөдөлгөөртэй medium загвар харагдаж байна тий. За манай дээр бол 109 сая 100 мянган төгрөгөөр борлуулагдсан 79-ийн хойноо твштэй double cabinтэй юм загвар байгаа. За нэмэлтээр бол одоо урд талаа RB ачаа тавьсан. За мөн хойд твшин дээрээ бас одоо ийм кабинерхүү юм барьсан гэдэг иймэрхүү нэмэлт тоноглолт хийсэн. За борлуулах хүний үед бол тэрхээр 130 сая төгрөгөөр борлуулна гэдэг ийм 79 загвар бас ирсэн байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо яг хэдингийн онцлогоо болон кузов онцлогоо зэрэг онцлогоонууд хийгдээд онцлогоо гэсний дараа чарас манай одоо шоурумд тавигдаад зарагдах ийм автомашин байгаа. Тэгэхээр 70-ийн автомашин бас одоо зуны үйлрэлттэй холбоотой нөлөөдгүй ирэлттэй байгаа тийм.
За дасэр манай дээр захиалж байгааг бол 8 сараас нааш бол бүх захиалгад дүүрсэн ийм төлөвтэй байгаа болохоор ирээд бас одоо багахан километр явсан. Тэгэхээр километрээс хараад өч багахан километр явсан иймэрхүү бас автомашинуудыг бас тавхан манай төлөвтэй үйлчлэгээр дамжуулаад авах боломжтой. За уг автомашины хувьд болоод ирэхээрээ 21 онд үйлдвэрлэгдээд манайхаас 21 онд борлуулагдсан 45,000 км явчихсан машин байна. За RB-ийн төмөр гүгээр, за мөн ачаа манангийн гэрэл төвшний бокс, за салууны дотортлын хөгжмийн солилцсон, за таван шиг өвлийн дугуй дагалтуулад өгөх юм. Одоо ер нь бол хэрэглэхэд бүх одоо шаардлагатай тоноглоодын нэмэлтээр тавьчихсан ийм автомашин байна. Тэгэхээр ирээд сонирхох боломжтой. За дараагийн Toyota Q-гийн аншлаганд орж байгаа автомашин байна. Prado 150 загвар байгаа тий. За уг загварын хувьд болоод тэгэхээр 2017 онд үйлдвэрлэгдээд манайхаас борлуулагдсан юм харсаар л өнгө шаргал салантай Prado 150 байна. За хөдөлгүүрийн хувьд болохоор уг автомашин байна. 3.0-тай single turbine-тэй ийм дизель хөдөлгүүртэй урагшаа 5 шил туртны хэрцэгтэй. За 17 оны загвар учраас урд их гэрлийн хувьд бол одоо Hologen энгийн гэрэлтэй хайша боттой ирдэг ийм загвар байгаа. За энэ дээр бол нэмэлтээр бас хийсэн зүйлс гэх юм бол бүтэн гадналтаа эдгэрдэг герман болгоно алгацсан. За мөн Bridgestone-ийн AT болон Blizzak өвлийн дугуйтай хэр 9 дугуй дагалтуулчих юм элэ. За борлуулах хүн нь болоод ирэхээр 150 сая төгрөг гээд одоо бүртгүүлчихсэн байгаа ийм хоёр автомашин байна. За одоогор бол явах үдэнгийн ажиллагааг чинь тий ууны дараачаар одоо километр ухраасан байна уу ч үгүй юм уу тий. Тиймэрхүү одоо үзлэг их компьютер ажиллагаа. За хамгийн сүүлийн ажиллагаа гэх юм бол нэг кузов усэр байгаа тий. Ямар нэгэн деталлуудыг, оригинал деталлуудыг сонсон уу, будаг замаас хийсэн үү гэдгийн сахаа нарийн шүүгээд. За тий эцсийн хэрэглэгч очиход ол бэлэн болгоод ингээд зуршлан болол хөдөлгөөнүүд хийгддэг. Тэгэхээр эдгээр автомашин дээр бас нэмэлтээр та бүхэн байна. Автомашинаа заруулах автомашин байвал манай дээр ирээд 110,000 төгрөгийн үнэтэй Toyota Q-ийн онцлогоонд бас автомашинаа оншлуулаад онцлогоо тэнцэн тохиолдолд бас ингээд заруулах боломжтой. За саяны танилцуулсан хоёр автомашин бол хоёулаа нэг эзэмшигч буюу яг анхны эзэмшигч нь бас зарж байгаа. За ер нь бол манайх Toyota Q автомашин бүртгэж авахдаа 3-аас дээш эзэмшигч солигдсан автомашиныг бол бас зуучлан зарах хориотой байдаг. Олон эзэмшигч одоо солигдох тусам автомашин маань одоо гамгүй эдлэгддэг ч байд юм уу те. За ямар нэгэн байдлаар хин нэг нь километр ухрах шээд юм уу тиймэрхүү бас асуудлууд байдаг. Тэгэхээр ийм одоо шаардлага хангасан автомашинуудыг бол бас тойдгүйгээрээ зарах боломж манайхаас автомашин худалдаа авсан хүн болгонд бол нээлттэй байдаг байгаа тийм. За засвар үйлчлэгээнд орохын хажуугаар манай дээр бас худалдаа авсан автомашинаа тавих юм байна. Автомат угаалган дээр бас угаалах боломжтой байгаа тийм. За автомат угаалганы хувьд гэх юм бол гадналын угаан за салоны дотортлоос шалвч угаах гэсэн юм байдаг. Тэгээд угаалах гэсэн боломжтой байгаа. За мөн хойшоогоо явсны 3M хамгаалтын хуулгаас авах танилцуулъя. За 3M брендийн хувьд бол Америкийн нэгдсэн улсад үйлдвэрлэгдсэн компьютер төсвийн аргаар хэрэгждэг. За ер нь бол Монголда хамгийн одоо зузаан хуулга гэж хэлж байгаа тийм. Үний хувьд бол 7 сая 500,000 төгрөгөөр нэрлэдэг юм. Хамгаалтын хуулгыг бас та бүхэн манайхаас худалдаа авсан автомашин дээр бас наалгах боломжтой. За шин дээрээ наалгах тусмаа ерөнхийдөө автомашин ман дээр мэн одоо өнгөц цараа үүсгэж байд юм тий хөдөө гадаа явж агаад чулуу усрээд капотын дээрх будаг хонхоо одоо халтсрагч байд юм уу. Тиймэрхүү асуудлаад бас автомашина хамгаалалт болохоорс манай 3M-ийн хуулгыг наалгах боломжтой байгаа. За тэгэхээр энэ дээр бол Land 200 За мөн Land 300, Lexus 500, Prado 150, RX 350 гээд манайхаас одоо борлуулагддаг автомашинууд дээр нааж байгаа. За энэ машины хувьд арай наагдаг ам шиг энэ. За энэ дээр бол өөрөөр бас яг автомашин дээр бол хуулга нааж байгаа хэсэг нь бас айгүй сайн харагдчихээн. За хуулганы өнгөний хувьд бол одоо мат буюу илүү бүсгэр, за мөн класс буюу гялгар өнгө ийм хуулганыг бас наалгах боломжтой. Урд хойд их гэрлүүд дээр за мөн никл деталлууд бол наагддаг. Урд хойд гэрэл дээр наагддаг. Салууны машины дээдлийн тааз буюу гадналын таазын хэсэг бол наалдахгүй тий. За тэгээд салууны дотортлолт нааж болох хэд ангиуд дээр бүтэн
дотор гаднаггүй ийм хамгаалтын хулга наах үйлчлэг бас манай дээр явагдаж байгаа. За автомашины загварууд маань бас нөгөө хормотой хормоогүй гэдгээс шалтгаалаад 500 сая төгрөгийн зөрүүтэй. За дээрээс нь шинэ хуучнаасаа бас шалтгаалж байгаа. Тэгээ хуучин автомашин одоо Монголд 2 жил унцаа автомашины үед бол гадна угаалганаас үүдсэн өнгөт цараан пууд байдаг. Тэгтээ тэрийг бол одоо дрилли өнгөлгөө нэмэлт 500 сая төгрөгийн үнэтэйгээр хийгдээд за тэгээ царампын ер нь бол арилгасны үндсэн дээр бол одоо хулгаанаас нэлээ үр дүнтэй илүү одоо харагдцсан хэвд ч гэсэн илүү сайн байдаг те. Тэгэхээр ийм хулгаануудыг бас наалгаж болно. За энд болоод ирэхээр Prado 150-ийн визрга хөдөлгөөртэй хар өнгийн хар салантай загвар дээр бас наацсан багшиг байна те. За нэг машин дээр бол наалгах хугацаа бол 1-3 хоногийн хугацаанд бол наагдана. За 3 кабинда 3 зэрэг автомашин дээр бол наах боломжтой. За Prado-гийн хувьд бол одоо үнэн 6,500 орчим байгаа хэ. Тэгэхээр та бүхэн маань одоо манай хулгайг сонирхож байгаа. Манай хулгаг наалгах хүсэлтэй ах юм бол манай 3M хулгагны менежер болох Чинзэйтэй холбогдоод 9410-2222 гэсэн дугаарт холбогдоод бас хулгаг наалгах боломжтой байгаа. За хулгагны хувьд бол бас одоо хулгаг наалгасан автомашин дээр бас хэд хэдэн одоо ашиглалтын ч юм уу те ийм шаарлагууд байдаг. Энэ ойрын зайнаас ямар нэгэн даралттай буугаар шуршиж угаахгүй байх. За тэгээ үйлдвэрээсээ эдгэрдэг одоо хуулга учраас хуулганы гадна талд ямар нэгэн өнгөлгөө ч юм уу тэг химийн бодис төрөхгүй байх гэсэн ийм бас үндсэн хоёр шаарлаг байдаг. За хэрвээ одоо өнгөлгөөний бодис төрсөн тохиолдолд нөгөө хуулганы мань эдгэрэлт модох тэг эргээд нөгөө эдгэрэх чадвар нь алдагдах. За ойрын зайнаар буугаар шуршихээр нөгөө хуулганууд манас хуулрах эрсдэлтэй байдаг. Тэгэхээр энэ хоёрыг ягштал сайн баримтласан тохиолдолд уг хулга маань бараг 10 жилийн хугацаанд хүртэлтэй автомашины юм дээр мэн ямар нэгэн царам тогтохгүй за мөн хуулрах эрсдэл нь бас айгүй бага гэж ойлгож байна. Тэгэхээр хулгах наалгах гэж байгаа хүмүүсийн үед бол бас энэ тал дээр айгүй сайн анхаарад тэг хуулгануудаа наалгах боломжтой. За одоо бас өрн дулааны одоо үйлрэл эхэлж байгаа. Манайхан бас энэ Швака гэдэг гоё Африкусад үйлдвэрлэгсэн чиргүүл бас нөөцөнд нэг ширхэг үлдсэн байгаа тийм. Энэ чиргүүлээ бас яхаа харуулчих. За ер нь бол 3 ширхэг авчираад 2 нь борлуулагдаад нэг ширхэг үлдсэн байгаа. За Африкусын энэ Швака гэдэг брэнд байна бол өөрөө одоо айлын чиргүүлэрээ бас дэлхийн топ 10-т ордог. Маш сайн чиргүүл. За уг чиргүүл маань 19 онд бас манайх авчирсан тийм. За ер нь бол одоо оффроуд буюу партацан тохиромжтой шаврын хаалт болон AT хэтэ дугуунууд. За ер нь бол одоо чирэх автомашин гэх юм бол одоо Ford Raptor ч байд юм уу тэ Tundra Land 250 гэсэн загваруудад бол чирэхэд тохиромжтой. Өөр их нь нийт энэ бол 2.5 тонны жинтэй чиргүүл байгаа. За төмрийн хувьд бол одоо зэвэрдэггүй ган төмрөөр хийгдсэн. За дотор талтаа болоод ирэхээр угаалтуур за мөн дүүш суул дуур зэрэг ер нь бол нойлын зариултаар ашиглахад илүү тохиромжтой ийм чиргүүл байгаа. За тэгээд сууд одоо усаа халаах халаагуур за мөн дээд хэсэгт бол одоо нарны зай хураагууртай энүүгээрээс одоо дотортлаа гэрэлтүүлэх лэд гэрэлнүүдийнхаа цэнгийг хураагаад тэг гэрэлтүүлэх гих мэтчлэн ийм одоо зүйлсэн үлдрүүлсээ тоноглогдож ирсэн. За тэгээд усны нөөц хадгалах гэж байгаа тийм ерөнхийдөө 120 литрээ усны нөөц хадгалах савтай. За тэгээд одоо бохир гадагшлуулах нацоос зэрэг тамиглалттай ийм одоо энэ чиргүүл. За гэхдээ нойлын зэрэгтэй тийм энийг бас та бүхэн маань ирээд худалдаа авалт хийх боломжтой. За үнцэн үнээсээ бол одоо 50-60% хямдруулаад өгч байгаа. Ганцхан шиг өгөлцсөн энэ чиргүүлийг бас зуны үйлрэлд ашиглахаар байгаа тий альбан байгууллагууд бол ирээдүйд манай борлуулалтын албатай болцаад худалдаа авалт хийх боломжтой байгаа. За тэгээ үргэлжлүүлээд урагшаагаа автомашин борлуулалтын албаа руу орё гэж бодож байна. За хуулган дээр цаг авах за эсвэл нөгөө нэг 4 сард ч юм уу тий 5 сард автомашин захиалсан хүмүүс маань бас яг эрэхтэй автомашинууд маань нөгөө 20-30 араа ч юм уу тий бөөм бөөндө ирээд идэг болохоор манай хуулгатай холбогдоод 9410-2222 гэсэн дугаартай цаг авчирчихсан. За хуулгаа сая юу ярьчих шиг байна тий. Күзүүл лугаа юу орсон уу? За за баярлалаа байна. За тэгээд бүгдэнд нь өдрийн минь төрөв. За би өргөжлөлөө сайхан танилцуулна. За манайх
Бүр автомат угаалга машин бол байгааг манайх мэдчихэгваа. За энэ автомат угаалгад ерөнхийдөө гараар угаасан хамаагүй хов илүү өнгө оруулж угаана гэж ойлгож болно. Зай шийдвэл амттай ороод саяас манай күүзүүлсэр байдгүй гэж асууж ашиг өглөө комментд орж ер нь хариултсан. Күүзүүлсэр бол манад байлгүй яах вэ? За яг л сүлүүийн ханаг дөхөрөж бүгдийн л одоо яг л стандарт нормын хувьд хийгдэж байгаа. За күүзүүлсэрт нь бол зөвхөн манахаас өмнө худалдаж авсан машиндаа үйлчлдэг байгаа гэдгийг бас манахан мэдээд аваараа гэж хэлсээрэн. За энэ одоо мэдхгүй бодгоот нь л юм шиг байна. За энэ бодцсон байна уу те? Бодцсон одоо өнгөлж мөнгөлөө. За бор шаргал өнгөтэй энэ юу юм ба? Брадо юм уу? 300 юм уу те? За окей. За 300-ын шинэ өнгө байна уу бор шаргал. За одоо их бинт нь угсраа. За тэгээд өнгөлгөө юу байдгийг цаашлаад нарийн юмнууд энэ хийх баха. За энэ бол шинэ купер аваа шууд ингээд бодуулсан юм байна. Зяг юм байна. Заад ингээд зориултын юм шаардлагын камер нь байна. За 300 гэхээр энэ ZX-ийн хормоо олж дарлал та. За юм байна. Заад ингээд зориултын одоо цаас баглагын хүчтэй ашигланаа. Хүүц үтсэр олон уст ямар л байх хэвээр яг тэр дүрм журмаар бол ажиллана. За энэ бол манай бодгийн камер. За энэ бодгийн камерт бол яг л одоо зориултын хамгаалтын маскын хэрэглээ. За агаар сэлгэх одоо сорох хоолоо вентилятор гэдэг яг ном журмын агуу байна. За энэ бас күүзүү нэмэлтээр дахиад камер барьж байгаа. За энэ удахгүй ашиглалтанд орчвол күүзүү юм нэлэнхэтэ урсгал бас нилээдгүй хурдан явах уу хаа. Тэгвэл ерөнхийдөө зөвхөн манайхаас судалж авсан автомашин ихэр нэг 9000 гаруй автомашин байгаа. Эдгээр автомашинд үйлчлж байгаа хэдий ч ер нь л очир дараа л налингүй хүлэгдэж байгаад орж байгаа. Тийм учраас ерөнхийдөө күүзүүхээ бас өмтгэлийг бас манай удирдлагууд зөвөр хараа шийдэж байна. За манай күүзүүд орсон автомашинууд бол ер нь нэг орсон автомашин юутай харилцагч нь бол одоо бусдаа ингээс хараага шеэрлээд өгдөг. Үнэхээр будгийн хувьд за дээрэс нь ажиллаж байгаа инженер техникүүдийн хувьд мэрэгжлийн өндөр түвшинд байна. Хэрэгжилж байгаа багч зэвсэг нь хүртэл одоо маш сайн сүлүүийн одоо томд хөрөмжүүдэг ашиглаж байна гэсэн үнсэн дээрээс бол нилээдгүй ам сайтай байгаа. За юм байна. За энэ нөгөө нэг Toyota-г хүүд орж ирчихсэн 79 муу юм шиг байна да. За энэ 79 оншлохонтой тэнцвчл Toyota-г хүүслэхэд дугаартай үйлчлэгэн дээр тэнцвэл орж ирнэ. За харилцагч нь нилээдгүй тоноглолцсон юм байна. Яаж чаасан ч ойлгомжтой байна. Гой болгосон байна. За шинэ нэг Prado байгаа сургуй байсан да. За бараг тэр бах та. Дизель Prado. Энэ Prado бас их гой Prado бах хэвээр. Оншлохонтой тэнцвчл тэгэл Toyota гүйлсгэндэ байршуулад пэйж утсаараа зарын тавиад зургийн тавиад за самбар дээрээ бас зургийн тавиад өдрийн дутмын дөрвөн лайвараа танилцуулаад ингээд энэ автомашин бас ингээд борлуулагдах боломжтой. За энэ Toyota гүйх мөн байна мөн байна. Тэгээ би дугаараа нэг харуулж явах уу. Дизель хөдөлгөөртэй 2.3 сингл турбинтэй дизель хөдөлгөөртэй 2017 оны Prado 150 шүү. За үнийн оншлогоо өдөр бүрэн дууссаны дараа л үнийг нь тодорхой гарганаа. За тэгэхээр Toyota гүйд нэр нь ерөнхийдөө хоёр автомашин хүлээж авсан байна. Хамгийн гол нь одоо онцлогоо бүрэн 100% тэнцсэн автомашин хүлээж авна. Тэгэхээр онцлогоо нь өнөө оройд амжихгүй бол маргааш өдрөхөд амжичнаа. За би онцлогоо дуусвал гүйд нэр нь хоёр автомашин байршлах нь. За манай зөвсөнгийн танхимд бол ерөнхийдөө шинэ автомашин бол байхгүй. Нөөц дууснаг удаж байгаа. За зөвхөн Toyota гүйд нэр гэж байгаа автомашинуудаа бол цоошлон борлуулах хүнслэгээ бол өдөртөнд дөрвөлсээр байна. За тэгээд засвар үйлчлэгч гэсэн хайцсангүй ачаал ер нь бага байна шүү дээ. За энэ ихний тав үргэлжлээд бол ерөнхийдөө шуурхаа үйлчлэгээ гэж ойлгож болно. Голцоо баг юм хийгдэж байгаа. Тосны шүүр голцоо хийгдэх. Одоо нэг үнгүй хойрт үйлчлэгээ хийгдэх юм. Үргэлжлээд байгаа шүү. За 4-р сарын захиалга хэдэн ачигдах вэ гэж байна. За та хариуцсан борлуулалтын менежерлгүй холбогдоод мэдээлэл аваарай. Ямар машин байсан бол тоо ер нь бол хуваарийн дугаар автомашинууд ирж байна. За 4-р сард ирэх ёстой зарим хуваартай автомашинууд одоо болтос ирж амжаагүй байна шүү. За энэ. За манай инженер механикууд бол ингээд тосоо юулжээ хоорондоо бүрэн тос кастраас дуустална. Ерөнхий үзлэг гэж хэлдэг. За тэндний юу хийх вэ гэвэл одоо ингээд таны амаржийн хөдлөж юу. За энэ өрүүлийн доод хөндлөн аппаратын 3 бол 5 болны гармошиг хэрэгцээнд цоорж юу. За доод гар дээд гарны
түүлэг тасарч уу. За энэ өндгөн төлхөр хөдлөж уу гэж. Ерөнхийдөө явах хэд ингээ онцлогоо. Маш дөрвөн ухшаанд хийгээд өгчтэй шүү. За хамгийн төгөөмөл солигддаг урд хойд наклад мэн дуусч байна уу? За магадгүй таны ат машины тэнглэг тохиргоо алдагч уу гэдэг нь хэл хараад өгнө. За энэ бол ялимгүй алдаатаа л юм байна. Дотор талаараа жоохон илүү хилэгдсэн байгаа. Уг нь их хээсэтэй шин шахууд уу бай. Гэхдээ дотор талаараа яа харахгүй төрүүлээд илэгдэж байна. Илт мэдэгдэж байна. Энтэл нь хамаагүй шин юм шиг мөртлөө энэ ингээд дотор талх хумаад идэгдсэн байна. Тэгэхээр энэ арт машин зориултын бас өндөрлөгөө буюу өндөр амарчийн бүрш тавьсан байж магадгүй. Тэгэхээр дугуй хумигдаад бас ингээд идэгддэг байгаа. За тэгэхээр манай инженер механикуд тос маслын солихтоос таны тэнглэг дөрхөн алдчих эхэлж шүү гэдэг нь бас хилээд өгчих нь байна. За тэг энэ Кузуи Прадо 100-200 юм бүгд адихан та. Кузуи үндсэн Кузу Рам 2 холбож үүдэг энэ лаг бирцэн гэж байдаг. Энийг бас тодорхой шинэ авто машин бол нэг 30,000 40,000 км яваа солиод өгчих хэрэгтэй. За тэг ингээ хойшлол Кардан голны цэгэн тослогоонууд за мөн дээрэс нь Чагтан гол үндсэн хурдны арцгийн туслах хурдны арцгийн тосыг нь бохирдлын үзээд өгчин урд хойд эрд үгтрийн үзээд өгчин тосыг. Ерөнхийдөө таны тос сүр солих оронд өөр машинчин хийх болох ус зүйл юу байна? Бүгдийг нь үзэж өгөөд хийх шаардлагатай бол жобон дээр нь ажлын утсан дээр нь бичээд манай үйлчлэгээний зөвлөхүүд сэлбэгэн дээр очиж үнийг гаргаснаар тань дахин танилцуулснаар за таар шаардлагатай бол ат машин дээрээ бичилж ирээд нүдэрээ хараад механикаа зөвлөлөө бас засвараа дахиад үргэлжлүүлээд хийх боломжтой. За энэ бас ардаач гэсэн л тийм байна да. Дотор талаас л ялангуй тэнхлэг тохиргоо дугуй нэгдэж байгаа юм байна да. За ингээд ерөнхийдөө тавчхан тос маслын солихтой явах үед ингээд оншилчдаг байгаа шүү. За ийм ардаач шулагтай ат машин дээр манайхан нэг зүйл анхаараа. Энд дээр ингээд амсгалын шалаанк байдаг шүү. Тэр нь бас тодорхой гол усах гаталдаг ч гэдэм үү. За юмд холгод цоорсон тохиолдолд тэр шалаанкаараа эрд үгтэр лугаа тос ороод шороо ороод эрд үгтэр минь юм тосног ачлаад цаашлаад эрд үгтрийнхаа хацар зүрх араа гэвдэх. За бүр тэрнээс илүү том гэв арах бас нөхцөл нь бүрддэг шүү. Тэгэхээр ерөнхийдөө та бүхэн ат машина холцоод явах заавал онцлогонд оруулж агараа. За нэг тос маслаа солиулахтаа хүртэл механикуд нь үзээд өгчүн. За шаардлагатайг бол та өөрөө ч гэсэн дагаж орж ирээд ахын дүү энийг хараад өгөөрэй гэдэг зүглэхэд болохгүй юм бол байхгүй. Хамгийн гол нь та аюулгүй байдлаа хянаад яг одоо засварын талбаал ууныг нэвтрэхгүйгээр зайнаас ингээ яриад бас харилцсан ат машиныхаа онц тэмдгийг ярилцаад үйлчлэхэд орж болноо. За эдгээр ат машинууд ингээд зөвхөн манайхаа судалдаж авсан ат машинууд цаахан автомат угаалгаар угаалгачаад харилцагч мэс ат машинаа хүлээгээд авахаар зогсож байгаа дүр зуур газагдж байна. За ер нь тэгээд манай харилцагч биш байнгын нөгөө нь орж гар засвар үйлчлэгээ машин тэрэг худалдаж авах. За эсвэл зарим хайл найс нөхдөд дагуулж иж машин худалдаж авах ч гэдэм ингээ баян харьцаар байгаа бид нар ингээ дийлэнх харилцагч бол таньдаг бүр ахтүшэг болцсон найс нөхчөг болцсон сайхан байдаг штэ. За яг энэ хэсэг бол манай засварт орж байгаа авто машины хүлээлгийн зал гэж болно. За энд та бай авто машины орох чиглэлтэнд байрлуулад заагийн тавталтай адилхан байрлуулад эндээс нь манай үйлчлэгээний зөвлөхөд таны ат машиныг хүлээж аваад за буцаж яг энэ 200 шиг энд гаргаж байршуулснаар машин дээр нь таныг хүрлцэн ирүүлээд ат машиныг бас эргэж хүлээлцэж өгдөг байгаа. Ингээд засвар дуусан процесс үргэлжлэл та ат машинаа унаад холын зандаа гарч болно гэж ойлгож болно доо. За тэгэд хэдүүлээ гарыг за засварынхаа заалаар орооч авчихё. За засвар үйлчлэгээний албал өдөр бүр ажиллана. Өглөөний 9 цагаас оройны 17 цагийн хооронд ажиллана. За та тэгээд ат машиныхаа засварыг хүлээж зураа амттай сайн копи угаад бэлэн бүтээгдэхүүнээс за өдрийнхөө одоо юг альжааг талаад ат машины хүлээгээс сууж боломжтой. За тэгээд харилцагчийнхаа тав тухыг анхын үүднээс загас декор мөрт байршуулсан байх жишээний. За энэ дэ бас юм бай. Шийдлийг бас хийгээд өгсөн. За тэгээ авто машина та заавал өөрөө бичлээ очихгүйгээр камер дээр хянаад байж аж болох юм. За энэгээр тэгээд манай юнкид сэлбгийн төлөөлөл бас одоо энэ урд духны гинж гэж ярьдаг. Гинжний ком байна, гинж чангалагч, гинжтэйгаа. За энэгээр өрүүлийн бракны гол харагдаж байна. За энэ турбины хэсэг харагдаж байна.
За дизел болон бензин хөдөлгөөртэй Land Cruiser 200 агаар шүгч. Бензин 200 Lexus 570 бензин шугам шүүр. Түлшний шүүр, за энэ бензин шугам шүүр бас харагдчих байна. Цаасан шүүр. За энэ 70-ийн хөдөлгөөр агаар шүгч харагдчих байна гэдэг. За энэ бол одоо юмкед 10,000 км яваад энэ тас ингэж бохирдгоо гэсэн тест байгаа шүү. За жишээлбэл энэ тормозын шингэн 50,000 км яваад ийм бохирулж байгаа жишээ нэ. Шинээр бол ийм гой цагаан байна. За хамгийн түгээмэл мэддэг хөдөлгүүрийн тас 5W30 гээд энгийн минерал тас солиог бахта шинээр ийм гой шаргалт нүгтөө 6,000 болсон дараа ийм пат харуулж байна. За ингэж байх жишээ. За манайх ерөнхийдөө голцоо энийг их солидгүй маань тормозын шингэн хэр аргийн солиод байдаг шүү. Энийг солиж явах хэвээр шүү. 40-50,000 км яваа солиж явах хэвээр. За номерын суур хүртэл ингээд манага судалж авсан ат машин да олон жил болдоод ганцсан, хугарсан, муудсан бол ингээд өмнөхийн муудснаа өгөөд гэрчлэгээ үзүүлээд 8,400 ингээд судалдах боломж нь нэлттэй байна. За амар даатгалын төхөөрөмж байна. За ингээд ат машинаа хөдөлж явах зураа та цагаа очоод бүгдийг зохицуулж байна. За эдгээр хэсэг бол манай үйлчлэгчийн зөвлөхүүдийн за яг голцоо харилцагчтайгаа тулддаг харилцан ат машинын тайлбарыг авдаг нэлээдгүй хуцааг өнгөрдөг хэсэг харагдаж байна. За энэгээр бол одоо нөгөө манай тосны багцуд биш үү. За 5W40 гэдэг нь одоо full synthetic гэдэг 8-10,000 км явна. Удирдал харгалцахгүй 0-20 мин hybrid гэн тохиромжтой нэг 6-8,000 км яваа солих мөн удирдал харгалцахгүй. За coolant байна. За манай coolant бол маш сайн. Манай хасах 59 градус хүртэл төсвөртэй тийм өндөр нэгцтэй байдаг шүү. За энэ дараачийн coolant нь байна. За энэ юу вэ? Автомат хурд найрцагны тос ох шиг байна даа. За энэ 0W30 гэдэг дизел хөдөлгөөртэй авто машины одоо сайн чанарын тос гэж болно. Бас нөгөө үйлрэл харгалцахгүй. Яг 8,000 яваа солигч өгд юм уу. За энэ айгүй чухал юм уу ч шүү. Энэ форсунг цэвэрлэгч. За энэ Toyota-гийн авто машиных байна. Бензин хөдөлгөөртэй. За энэ дизел хөдөлгөөртэй Toyota-гийн авто машин одоо Land Cruiser 200 дизел GX-аар болон VX High Medium. За энэ Lexus загварын 5W байт юм уу. RX, NX энэ загварын авто машинууд л энэ форсунг цэвэрлэгчийг заав шинэхгүй. Хуучин гэхгүйгээр шин дээр нь ч ихсэн. Яг хагас жилдээ за болиг хэд нэг жилдээ нёгийг хийгээд хад. Эдтэй машиндаа сайн да. Хөдөлмөр халамжийн гадаа юу болж байна гинөө? За асуултын сайлгсангүй. За тэгээд хэдүүл хамтдаа гарцгаая. За тэгээд өнөөдөр 7 хоногийн эхний ажлын өдөр бүгдэнд нь шинэ 7 хоногийн минь дахин үргэв. За тэгээ хэдүүлээ. Урагшаа шоурмлог орно. За ер нь засвар үйлчлэгээ Бирстон дугуун дэлгүүр бол өдөрөөр ажиллахыг мэдж байгаа. Гэхдээ арай жоохон богиносгосон цагийн хуваартаа өглөөний 9-өөс орой 17 цагийн хооронд ажиллана гэдэг чинь одоо 17 цаг 52 минут болсон байна. Тэгэхээр чи нэг цаг гарах минутын дараа үе таалгаа хаах нь байна. За ат машин борлуулалтын албаны хувьд л өдөрөөр ажиллана. Өглөөний 9 цагаас оройны 20 цаг хүртэл ажиллана. За тэгээд манайх бол 24 цагийн харуул хамгаалалттай. За нэг ээж нь 2 харуул хамгаалалттай ажилладаг гарав. За гадаа чи юу? Тэд нэг хаштаг гэдэг шигнийг бол дараа гараад нэг бол цасан. Нэг бол салхилал. Муухан байна да. За тэгээд үзэсгэлэнгийн тахимд бол шинэ автомашин байхгүй байгаа харж байна. За саяны Toyota Cruiser байрч байгаа 2 автомашин. Уншлагад энэ тэнцэл ороод ирүүлээ л таас. Toyota Cruiser 2 машин бас та бүхэн бэлэн ирээд машинаа сонирхоод таалагч байгаа бол таавал тех боломж нь нээлттэй байна. За тэгээд өөр асуух зүйлсүүд бол манайх асуугаараа. Өнөөдрийн өдөрсөн шигшлээ бол ерөнхийд энд хүрээд өндөрлөж байна. Машин борлуулалттай албаны хувьд сонир хачин онцгийн мэдээлэл бол байхгүй байна. Машин авто машин байхгүй байна. Toyota Cruiser бол 2 авто машин ирсэн хоншлогоо хараахан бас дуусаагүй байна. За тэгээд өнөөдрийг сайхан өнгөрүүлээрэ дараа дараачихаа лайвэр эргээд болцъя. Баярлалаа.